Мягмар гарагт Америкийн нэгдсэн улсын үндэсний тагнуулын газар дэлхийн дахны аюулгүй хэллийн үнэлгээний тайланг Сенатын гишүүдийн өмнө танилцууллаа. Энэ үеэр Америкийн нэгдсэн улсын үндэсний тагнуулын газрын дарга Дин Коц бүгдээрмдх арчсан солонгос ард улсын цөмийн хөтөлбөрийн асуудлаар ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргаанд анхааруулга хүргүүлсэн юм. Умар солонгосын дэглэм өдөн хатгах шинж чанартай бүх төрлийн дайсгансан үйл ажиллагаагаа зогсоож, цөмийн зэнэгт хушуу тээвэрлэх хүчин чадалтай тэв алгасагч Пужингийнхаа туршилтыг зогсоосноос хойш нэг жил гаруй хугацаа өнгөрч байна. Гэвч тус улсын хувьд цөмийн зэвсгийн хөтөлбөр нь үндэсний аюулгүй байдлынхаа гол баталгаа болдог учраас бүр мөсөн орхихгүй гэсэн дүгнэлтэд хүрээд байгаа юм а. Түүний энэхүү мэдээлэл нь Умар Солонгосыг цөмийн зэвсгээс нь бүрмөсөн ангижруулахар зорж байгаа ерөнхийлөгч Дональд Трампын засаг захиргаанд хүндхэн цохол болж байгаа талаар ажиглагчид онцолж байгаа юм а. Өнгөрөгч оны 6-р сард 2 орны төрийн тэргуун нарын дунд болсон түүхэндээ хэмжээний уулзалтаас хойш Солонгосын хойгийг цөмийн зэвсэггүй болох яриа хэлэлцээр гацаанд ороод байгаа нь яриа хэлэлцээр бүтлүүдэхгүй гэсэн болгоомжлыг талуудын дунд үсгэж улмаар Америкийн нэгдсэн улс болон Умар Солонгосын төрийн тэргуунаар 22-р сарын сүүлээр 2-р удаагаа хэлэлцээр ширээний ард сухаар тоглоод байна. Умар Солонгосын цөмийн зэвсгийн хөтөлбөрөөс гадна Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдал аюул санхлийг учруулж буй гол санаа зовоож байгаа асуудлуудын тоонд бүгдээрмдх хятад ард улс болоод Орсын холбооны улсын зүгээс ирж буй кибер халдлууд багтаж байгаа талаар үндэсний тагнуулын газрын дарга Дин Коц мэдээлсэн байна. Үүгээрээ Орсын холбооны улс болон хятад улсын зүгээс 2020 оны Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд хөндлөнгөөс оролцохыг завдж байна хэмээн үндэсний тагнуулын газраас анхааруулжээ. Information available.